Уяачд мориндоо тусал залхахаас эхлээд хамгийн сайн хамгийн үнэтэй бүхнээр тордож арчилдаг. Харамсалтай нь унаач хүүхдээ анхаардаггүй гэсэн шүүмж жил бүрийн наадмаар гардаг юм. Тэгвэл энэ жил унаач хүүхдүүдийн эрхийг хэрхэн хамгаалж, аюулгүй байдалд нь хэрхэн анхаарал тавих гэж байна? Мори унаач хүүхдийг 5 сая төгрөгөөс баггүйгээр даатгах оролцсон байна. Даатгалыг Монгол Практикал, Мандал, Соён, Монрехан, Миг зэрэг нэр бүхий 7 даатгалын компани хариуцан ажиллахаар болжээ. Өнгөрсөн жил даатгуулсан хүүхдүүдээс 8 хүүхэд бэртэл гэмтэл авч даатгалын газраас нөхөн төлбөрийг авсан байна. За хүүхдийн эрүүл мэнд, аюулгүй байдал хамгаалж чухал гэдгийг хүүхдийн төлөө үндэсний газраас тахин сануллаа. Хүүхдээ даатгуулаагүй уяачиг наадамд бүртгэхгүй гэж байна. Унаач хүүхдийн даатгалын үнэлгээ 5 сая төгрөгөөс доошгүй байх ёстой гэсэн гэрээний заалт байна. Тэгэхээр энэний хүрээнд нэг хүүхдийн даатгалын хураамж 25,000 төгрөг төгрөгөөс дээш байх. Ер нь бол бид нар шүүмжлэлтэй ханддаг маш олон одоо дээд хэмжээнд энэ морийг үнэлж маш их одоо зардал гаргадаг хэрнээ хүүхдэд энэ үйлчлэгийг үзүүлдэг одоо хүмүүс маш бага байна. Бид нар одоо сүүлийн 3 жил бол хүүхдийг ямар ч байсан анхны одоо эрүүл мэндийн үйлчлэгээ засуулж болох үед 5 сая төгрөгийн даатгалыг зайлшгүй хийх ёстой гэдэг шаардлага тавиад хийจีน. Хурдан морь унах хүүхдүүдийг албан ёсоор энэ сарын 9-өөс 12-ний өдрүүдэд бүртгэх гэж байна. Энэ жил 7 нас хүрээгүй хүүхдэр морь унахгүй байхыг хатуу анхаарууллаа. Мөн морь унаач хүүхэд эрүүл мэндийн үзлэх заавал орсон байх ёстой. Мөн эцэг гэхээс морь унахыг нь зөвшөөрсөн гэрээг шаардаж байгаа гинэ. Аймаг сумдын бэсрэг наадмуудаар хамгаалтын хувцсгүй даатгалд хамрагдаагүй хүүхдүүд хурдан морь унаж бэрцэн тохиолдолд маш олон гардаг. Тэгвэл улсын наадмаас гадна жижиг наадмуудад илүү анхаарч ажиллана гэсэн тайлбарыг албаныхан өгч байна. Хүүхдийн төлөө үндэсний газраас орон нутгийн одоо бүх хилс газруудаараа дамжуулаад хүүхдийн баяр наадмын холбоотой мөн одоо орон нутгийн бүсийн наадмууд байж байгаа мөн сумдуудын 90 жил 80 жил одоо ойн аргамжинууд болж байгаа бүх уралдаануудад бол тухайн одоо газрын хитэс багууд маань ажиллах ийм нөхцөлүүдийг бол тавьсан байна. Одоогоор 8,000 орчим хүүхэд морь уралдаанд орно хэмээн бүртгүүлсний 70 орчим хувь нь даатгуулаад байгаа гинэ. Ямартай ч бүрэн хамгаалтын хувцастай эсэх тоноглол зэргийг морины гараан дээрээс хүүхдийн төлөө үндэсний газрынхан шалгаж гаргана гинэ. Мориносоо унсан хүүхдүүдийг дахин уралдаанд оруулахгүй гэж байна.